Хэрэгтэй өдрийн мэндийг хүргэе. Аливаа улс оронд хяналтын тогтолцоо сайн байж байж ирээдүй хөгжлөн шударга ирүүл байх ийм боломж бүрддэг. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад улс төрийн өрөөнд хяналт тавих үүрэгтэй сөрөг хүчнийг бид Монголын ард түмэн бүгд хүчтэй байгаасаа гэдэг ийм хүсэлтэй байна. Тийм учраас энэ сэдвээр ярилцахын тулд бид өнөөдөр ардчилсан намын гишүүдийг бас урьж энэ сэдвийн хүрээнд ярилцъя гэж утсан юм аа. Та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За хэдүүлээ маск авчаа. Цагаа өрчсөн. За тэгэхээр хамгийн ихний асуултыг өнөөдөр сөрөг хүчин ардчилсан нам үүргээ гүйцэтгэж чадж гинүү гэдэг асуултаар эхлэе гэж бодож байна. Яг өнөөдөр улс орны нөхцөл байдал мэдээж үржлээд яваад ирсэн гэсэн 30 жилийн түүхийг харахад бас нэлээд тийм их эдрээтэй тийм үед ирчээд байна гэж одоо би хувьдаа боддог. Ягаад тэгэхээр зөвхөн нэг намын асуудал хэсэв үү энэ ардчилсан тогтолцоонд тодорхой хэмжээний сорилт ардчилсан үзэл санаанд бас үл итгэх байдал олон зүйл тэгээд дээрэс нь тэрийг төлөөлж байгаа ардчилсан намын нөхцөл байдал бас ямар тодорхой хэмжээний төвхтэй амаргүй байдалд орцсон байна. Тэгэхээр энэ бүгд олон зүйл ингэж давхцчаад байгаа бас учраас энэ бол бас 30 жилийн түүхэнд тэр тусмаа ардчиллаар угалж ярьж явдаг хүмүүсийн өнөөдрийн хувьд сөрөг хүчний хувьд бол нэлээд тийм одоо тийм асуултын тэмдэгтэй. А зүгээр сөрөг хүчний байр суурин дээр бол ардчилсан намыг өгүүлж байгаа. Тэр тусмаа энэ ардчилсан нам гэхээсээ ардчилсан үзэл санаа маань хайчв. Энийний тэр тухайлсан нөхдүүд маань хайчв. Тэр нөгөөний эдийн засгийн эрхчлөлөө олон зүйл маань хайчв. Дахиад дээрэс нь тэр ковидын нэгний хаалттай хязгаарлагдсан бол тэр тусмаа энэ тодорхойгүй шийдрүүд гарч байгаа. Тодорхой хэмжээнд эрхчлөлөө боогдож байгаа юм ардчилсан намыг өрг оройлыг байр суурийг маш ихээр илэрхийлж байна л дээ. Яг энэ үед нөгөө зохион байгуулалтанд байх ёстой тэр бодлогын сөрөг хүчин байна. Нөгөө дотоод тэрүүл тэмцэлтэй бас тодорхой хэмжээнд идэгдээд гадагшаага тэр улс орныхоо хөгжил дэвшлийг улс орныхоо тэр үзэл санааныхаа тал зогсох олон зүйлийг хийж чадахгүй байгаа гэдэгт би бол бас өөртөө санал нийлж лэн л дээ. Тэний үед. Ер нь улс төрийн шинжилх ухаанд бол хэрвээ аль нэг нам олонх болцсон энэ тохиолдолд сөрөг хүчин ямар үүрэгтэй байдг вэ гэдэг нь маш тодорхой байдаг. Тэр бол одоо эрхэрж байгаа намын бодлого үйл ажиллагаа хэр зохистой зүв байна. Тэрэнд бол иргэдийн өмнөөс нийт ард түмний өмнөөс шүмжилтэй хандаж хяналтаа тавих. Тэрийг зөв зохистой болгохт нь чиглүүлж өөрсдийнхөө санаа бодлыг хэлэх. Ийм л үлдэн одоо үндсэн үүрэгтэй. Түүнээс сөрөг хүчин бол танд очиод бодлого хэрэгжүүлээд байхгүй, сөрөг хүчин тэнд ядуурлыг бууруулах гэдэг чадахгүй нь ойлгомжтой шүү дээ, тийм ээ. Тийм одоо өнөөдөр бол одоо 5 дахь жилдээ энэ 65, 62 гишүүнтэй хүчтэй том эрх хүрэгч энэ намтай бол ардчилсан нам сөрөг хүчний байр сууринаас одоо парламентд үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр яг энд бол бидний тэр хүчтэй дуу хоолой, иргэдийн тэр хүсэж байгаа энд эрх хүрэгч намын хийж чадахгүй байгаа зүйлүүдийг илэрхийлж гаргах, нийгмийн анхаарал төвлөрүүлэх, шийдвэр гаргах төвшин тэр шийдлийг зөв оронштой олоход нь одоо түлхэж өг. Тэр манлайлал маань л үүлэгдэт байна. Улсын хурлын гишүүн ганц төмөр та хайчих ба. Нэгдүгээрт одоо цогцгирлэл даргаын хилдгээр хоорондынхоо зөрчлийг зөрчлийн хувьчрыг болж чадахгүй байна, тийм ээ. Хоёрдугаарт өөрөөснийхөө итгэл үнэмшил үзэл санаан дээр хатуу зогсож чадахгүй байна. А 3 дугаарт үнэхээр дарга нарт хяналт тавих боломж ол сүүлийн 2 жил баг алгууллаа шүү дээ. Ковид гарсан, ковидтэй холбоотой ковидын хууль гарсан, ковидын хуультай холбоотой төсвийн захиран зарцуулах, төлөвлөх энэ бүх эрх мэдэл бол зөвхөн засгийн тэнхимлүү шилжсэн. Ямар ч хяналт алга. 4-5 их найд төгрөг өнгөрсөн онд 2020 он зарцуулсан, яаж зарцуулсан, хэн зарцуулсан, юун зарцуулсан тодорхой. А одоо 10 их 80 төгрөгийг төсвийн гадуур дахиад зарцуулах гэж байна. Юун зарцуулах, хэн зарцуулах, яаж зарцуулах бүр тодорхой. Өнөөдөр Монгол Ардын намд ажилладаг. Монгол Ардын намд одоо сонгууль ерөнхийлөгчийн сонгуулиудаар ажиллах хүмүүс залуучуудыгаа вакцин хийгээ дууссан. А гэтэл үнэхээр хамрагдах учиртай тэр 65-аас дээш насны хүмүүс, 60-аас дээш насны ахмадууд бол вакцин байхгүй байх жишээтэй. Дарга нарт хяналт тавих энэ үүрэг бол өнөөдөр ажил хэрэг болж чадахгүй байна л. Тийм учраас бид бол үнэхээр хяналтаа тавья. Өнөөдөр бид олны итгэлийг авч чадаагүй, итгэл алдсан. 10-атхан суудалтай улс төрийн намаа. А ирээдүйд Монголын одоо хөгжилд бол ардчилсан нам байх ёстой.
Бахаадын үе гэдэг шиг нам дотроо хуваагдал дээр л тонгочж байна. Тэгээ айл дотор хэрэлтэй байхад гаднаас хинч ордгүй бас тэр айл тинч одоо итгэж өөрсдөө асуудлыг одоо дайхгүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан биднес одоо энэ дотоод зөрчлөгдөө багасгаад дотроо хүн дагаж гүйхээс илүүтэйгээр нэг зарчим үзэл санаагаа гол тулгуур хийгээд нэг зогсох. Тэгж нэг хүч авах. Тэгжээж буруу хазгай зүйл дээр очиж хүчтэй одоо эн чин буруу байна, тэр чин хазаач гэж хэлэх чадaltaй болох байх гэж бодож байгаа. За хоёрт нь мэдээж хэрэг зургаан төмрийн хилдгээр олон нийт бол манаанууд итгэл үзүүлсэнгөө улсын хурал дээр уу бодит шийдвэр гарах хэрэг мэдэл дээр маш бага одоо хүч байна. Шийдвэр гарах хэрэг мэдэл дээр бага хүч байлаа гэд дуугуулчих болохгүй. Иргэнийхээ байр сууриа иргэдтэй гэсэн зэрэгцэд зогсоод тэдний одоо мэтгий хөсөж байгаа тэдний буруу байнага шаардаж байгаа тэр зүйлүүд дээр бид бас улс төрийн хүч дэмжлэг үзүүлж явах хэрэгтэй. Энийг хийж чадахгүй л иргэд хязгаарч ганцаардахгүй. Иргэд өөр хүч дэмжлэг хаа нэг газараас олоод яваад байгаа. Тэгэхээр энэ асуултын хамгийн түрүүнд асуусан шалтгаан нь юу вэ? Сөрөг хүчин хяналтын тогтолцоо өнөөдөр Монгол улсад Монголын улс төрд байхгүй байгаа учраас бид хөгжил зөв явах уу буруу явах уу гэдэг ийм одоо асуудалд орчиход байгаа. Эргэлзээтэй байдалд орчиход байгаа. За цогт хэрэглэх шүүм бол одоо намын дарга гэдэг ийм одоо сонгуульд ялд байгуулсан байна. Тэгэхээр одоо хоёр намын даргатай болчиход байна. Нам одоо ямар нөхцөл байдалтай байна? Зүгээр миний л хувьд ихэд намын даргын сунгаанд ороод за энэ сунгаа гэдэг зүйл нэг байхад нэг гэдэг нь одоо ерөөсөө л ингээд ойлголцоод нэг сунгаа байхад л орол нэр дэвшээл явсан. За ингээд явцын дунд дахиад манаа нөгөө ах нарын гэж хэлхүүд үл ойлголцол олон зүйлээс болоод хоёр зүгээр энийг одоо тэрэн зөв энэ нь зөв миний зөв яагаад тэгэхэр ийм гэж би бас олон зүйл ярьмэргүй байна л да. Хамгийн гол эмгэнэлтэй нам гэдэг чи өөрөө үндсэн хуулиар болгогдсон иргэдийн үзэл санаа нэгдэл эвлэлд нэгдэж байгаа нэгдэл үүснэ асуудлаа шийдэх ёстой. Энэ асуудлыг ардсан намын хувьд өнөөдөр бусдаар шүүлгэх, шүүхөр шүүлгэх, тренд нэрх хэрэгчд оролцох нэг ийм марчаагүй нөхцөл байдалд очичоод байгаа нь л одоо өнөөдөр тайлбар хэлэхэд илүү зөв бодит байдал болчиход байна л. Тэгтээ тэгээд нөгөө намын дүрм журм олон зүгэл талаас нь хувийн төлөв нэмшил талаас нь тэгээд шүүх шатгар шийднэ гэж л би итгэж байгаа. Тэр талдаа л явж байгаа. Одоо улсын дээд шүүх шийднэ. Тийм. Буцаах боломжтой. Тэгээд шүүхийн шийдвэр чинь бид нар нөлөөлөх боломжгүй шүү дээ. Шүүх асуудлаа шийднэ гэж байна. Монгол улсын дээд шүүхээр одоо намын дотоод асуудлыг эцэслэн шийдвэрлэх бараг тийм маргааны анхны тохиолдол болж магадгүй юм шиг байна. Дотоод зөрчил гэд бид нар түрүү ярьсан. Энэ дотоод зөрчил гэдэг нь бол цэвэр тийм үнд зүйлээ орхичоод эрх мэдлийн төлөө уралдсан тийм уралдааны л одоо гай байгаа байхгүй юу? Тэгэхээр үнд зүйл дээрээ буцаад үзэл санаан дээрээ нэгдэх юм бол энд бол зөрчил гарахгүй. Тийм учраас одоо өнгөрсөн хугацаанд яагаад хоёр хуваагдчих вэ гэдэг зүгээр ингээ хөндлөнгөөс бид нар бас ажиглаад байна шүү дээ. Өөрснөө зарим юмд оролцож байна. Юунд оролцож байна гэхээр үндэсний бодлогын хороо намын одоо эрх барьдаг байгууллагынхаа хурал зүглаанд оролцож байна. Тэн дээр саналаа хэлж байна. Жишээлбэл одоо Эрдэнэ гэдэг хүн намын дарга өглөө. Туван гэдэг хүн дараа намын даргаар томилогдлоо. Энэ үндэсний бодлогын хорооны хуралд бол би өөрөө орсон. Ингээд нам бол өөрөө шийдвэрээ гаргаа явуулдаг. А гэтэл энд гарч ирж байгаа зүйл нь Монголын түүхэнд арчилсан намын ирээдүй, магадгүй арчилсан нам зөв байвал Монголын ирээдүй их зөв болох уу гэж хувьдаа итгэж байгаа юм. Тэгэхээр арчилсан намын түүхэнд энэ дүрмийн гадуурх одоо улс төрийн үйл хэрэг явах хэрэггүй байхгүй. Тэгээ намынхаа дүрмээр бол намын дарга сонгуульд дууслаа өргөдөл юугаа даргаынхаа албан тушаалыг өгнө. Хин нэгэн дэд дарга нь үүрэг гүцэтгэн үрг үстгсэн дарга нь дараагийн даргын сонгуулийг зарлана. Тэгэхээр энийг л одоо Монголын дээд шүүхийн оролцоотойгоор магадгүй ирэх барьж байгаа намын зарим хамжилгаар тийм ээ. Энэ явж байгаа дүрмийн дагуух үйл хэргийг бити гуйлаасаа зөв яваасаа гэдэг нь бол арчсан намын одоо олон мянган гишүүний санаа багхгүй. Энэ бол улс төрийн нам гэдэг бол нэг хүний эсрэг үйл ажиллагаа явуулдаг
одоо зүйл биш үд. А нэг хүний төлөө явуулдаг зүйл биш. Энэ бол өөрийнхөө үзэл санааны төлөө, өөрийнхөө үнц зүйлийнхээ төлөө явуулдаг, тийм ээ. Та дөрөв энд дөрж авчирсан гол шалтгаан гэвэл одоо харьцангуй бас үзэл баримтлалтай ийм улс төрчид гэж боддгийн үүднээс би бас уралж авчираад энэ сөрөг хүчин хяналтын тогтолцоо ер нь цаашдаа яах нь вэ гэдэг сэдвээр ярилцъя гэж бодож өрсөн. А тэгэд одоо ингээд сая намын дарга цогт гэрэл гүшүүн хэллээ шүү дээ, тийм ээ. Дээд шүүхтэр хоёр намын дарга хоёлоо бүртгүүлэх гэдэг өглөө гэхэд буцаагаад одоо явуулах, татгалзах, дотоод шийдэгээ явуулах магадлалтай болчихсон. Тэгэхээр энэ дээр бол улсын дээд шүүх уг нь бол юунд оролцох уу, юунд оролцож болох уу гэдэг юм нь бол улс төрийн намын хуулийн дээр байгаа юм л да. Улс төрийн намын дотоод зохион байгуулалт үйл ажиллагаатай холбоотой энэ дотоодын маргаан зөрчлийг бол шүүх шийдэхгүй. Энийг бол зөвхөн улс төрийн намын хяналтын дотоод одоо байгууллагууд нь өөрсдөө шийднэ гэдэг юм. Миний санд байгаагаар 13-9 дээр ингэж заасан. Тэгэхээр уг нь бол хууль заасны дагуу бол энэ дээд шүүхтэр манай намын дүрм бүртгэгдэх мөрийн хөтөлбөрөөр бүртгэгдэх энэ асуудал бол хэлбэрийн төдий хийгдэх ёстой тийм үйл ажиллагаанууд. Одоо гэтэл яг нөгөө шүүхийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа бүр процессын ажиллагаа болоод хувцсан байгаа нь өөрөө хуулийн болмол нэлээд том зөрчилтэй байна гэж би бол харж байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн тухайд бол цогтгэрэл гишүүний даргаын хувьд бол яа харахгүй энэ намын их хурлаас томилогдсон дотоод сонгуулийн хорооны цохон байгуулсан тэр сунгаанд ялд байгуулсан энэ сунгааг явуулахын тулд үндэсний бодлогын хорооны 200 гаруй гишүүд гар хэрэгсээ цуглуулж тэр үндэсний бодлогын хорооны хурлыг хуралдуулж ийж тэр хурлаас гарсан шийдвэрийн дагуу дотоод сонгуулийн хорооны сунгаа цохон байгуулсан. За нийт гишүүдийн хувьд гэх юм бол манай намын 150 орчим мянган бүртгэлтэй гишүүдийн одоо 74 гэдэг чинь 60 гаруй хувь нь оролцоод энэ оролцсон гишүүдийн бас 57 илүү те 57% буюу 40 мянган хүн ингээд сонгочиход байгаа учраас бид бол компани биш, бид бол улс төрийн нам. Улс төрийн нам гэдэг бол одоо гишүүдийн үзэл санааны нэгдэл, гишүүдийн оролцоогоор хэмжигддэг ийм одоо байгууллага. Тэгэхээр аль олон гишүүдийн итгэл үнэмшил хаана байна? Хамгийн олон гишүүдийн оролцоо хаана байна? Тэнд бол намын бодлогын төвлөрөл явуучих ёстой гэдэг тийм зарчмын байр суурин дээр эсвэл бол цогтөрл гишүүнийг бол энэ ардсан намын одоо дараагаар бүртгэгдэх ийм эрхийг энэ сунгаанаас одоо өөрөө л ялд байгуулж олж авсан. Тэр ялтыг нь бол одоо их хурл манай намын хамгийн дээд эрх барих дээд байгууллага их хурл нь бол ингээд батламжлаа төгсөн гэж үзэж байгаа. Тэгэхээр дээд шүүхэд саяны энэ удаагийн хандсан хандлага бол тэнд бид нэр дүрэн бүртгүүлэх гээгүй, нам бүртгүүлэх гээгүй. Угаасаа манай нам тэнд бүртгэлтэй байж байгаа. Угаасаа манай намын хуучин дүрэн бас бүртгэлтэй байж байгаа. Тэгэхээр манай намын тэр улсын дээд шүүхтэр байгаа одоо хувийн хэрэг, улс төрийн намын хувийн хэрэг дотор энэ намын гүйцэтгэх удирдлага нь бол өмнө нь эс Эрдэнэ гэдэг хүн байсан бол одоо бид нар сонгуулаа явуулаад хүнээ ялуулаад даргаагаа батламжлаад явууллаа. Энэ хүнээр сольж бүртгэж өгөөч л гэдэг хувийн хэргийн бүртгэлд өөрчлөлт оруулах асуудал байгаа. Тэр энэ дээр бол би дээд шүүх одоо энэ хүнийг бүртгэж авахгүй гэх тэр хувийн хэргийн одоо хөтлөлтөнд энэ хүний мэдээллийг оруулахгүй гэх хууль зүйн ямар ч үндэслэл бол байхгүй гэж харж байгаа. Цогт гэрэл даргаын хөвд нийт сонгогчдын 50 хэдүү? 57 байсан уу? 57. Оролцсон хүмүүс нь 70 гаруй мянган гишүүдийн 57 гэдэг чинь 43 мянган намын гишүүний санал авсан байсан да. А нөгөө талд бас нэг дараа сонгогч одоо тэр сонгуульд юу нэмэх вэ? Тоо байсан. Гэхдээ яг нарийн тоог нь мэдэхгүй төч чинь одоо цахимар хийсэн гэдэг яг тоо баримт тарагдахгүй юм байл. Ер нь ойлгомжгүй тоонууд хэд хэд гэсэн тоонууд яваад нэлээ. 17 мянга ч гэсэн тоо 10 хэдэн мянга 30 мянга гэж тоо яваадсан нь. Бүр ихээр нь 30 мянгаар одоо тэрнээс 20% санал авсан гэвэл 6 мянган гишүүний санал авсан юм уу? Энэ бол сонгууль гэдэг бол тийм цахимаар явдаг юм биш л дээ. Энэ бол одоо дэлхийн түүхэнд цахим санал асуулга гэж байдаг. Зүгээр тийм цахим санал авдаг. Түүнээс биш. Одоо ингээд ирэх Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийг цахимаар хийх үү? Хийж чадах уу? Тэ? Жишээлбэл одоо
Трампийн маргаад байсан зүйл тэр шүү дээ. Зүгээр шуудангаар саналын хуудасаа явуулсны төлөө хардсан. Цахим гэдэг чинь одоо тэг хин оролцсон баталгаагүй. Хин санал яаж тэнд бүртгэгдсэн баталгаагүй. Гарж ирж байгаа тайлан дунд ямар програм ажилласан бэ баталгаагүй. Тэр энэ бол сонгуул биш байхгүй. Зүгээр тийм цахимаар ингээд рейтинг тогтоож болно. Наад зах нь одоо Монгол ТВ-ний шоу байгаа үсттэй тий. Тэгэхээр бид нэрийг одоо та нар цахимаар санал өгөөрэ. Тэгтээ та нарын саналыг үнэн гэж нотлохын тулд бид ийм нэртэй аудитын компаниг ажилуулж байгаа шүү гэж. Тэгэхээр одоо нэгүр хэлбэл тэр чинь жоохон ч гэсэн тэр санал өгж байгаа хүмүүст итгэл өгөх гээд нь шүү. Тэгэхээр тэрэнд бол тэр бол угаасаа сонгуул юм бол тийм цахим хэлбрээр хийдэг байхгүй. Хүн өөрөө очих хэвчээ. Очоод дугуулах хэрэгтэй. Дугуулсныгаа харин шуудангаар явуулж болно. Баталгаатай лац ломптой шуудангаар тийм ээ. А эсвэл саналын хайрцаг руу хийнэ. А тэгээд дараа нь ажиглагч байна. Ажиглагчийн нүдэн дээр тоолно. Одоо бид нар Монголын төрийн сонгуулийг машинаар тоолох гэж бүүн хэрүүл болж байгаа юм. А энэ машин лөө хакердлаа, хөндлөнгөөс орлоо, тий? Одоо миний Facebook хаяг руу зөндөө хүмүүс нэвтэрч чадчих. Нэвтрээд миний өмнөөс зөндөө санал ийш тийшээ бичиж. А хэрвээ энийг сонгуул гэж үзэх юм бол арчилсанаа маш эвгүй байдалд орно. Арчилсанаа магадгүй дараа дараагийн төрийн сонгуулийг цахим сонгуул явуулна гэдээ ирэх баригч санал гаргахад бид юу хэлэх вэ? Юу гэх вэ? Үгүй гэх үү? Өөрснөө болохоор цахимаар сонгуул хийдэг, төрийн сонгуул цахим гэхээр итгэхгүй байж болохгүй шүү дээ. Зүгээр наад зах нь юу та оролцолтод байгаагаа бид нар ойлгох хэрэгтэй байхгүй. Бид нар цахим гэдэг нэрээр Монгол төрийн арчилсан сонгуулийг дарга нарын сонгуул болж хуурах энэ аюултай юм руу зүгээр өөрснөө гүйж орж байгаа нь аюул байхгүй. Яг гэхдээ энэ дэр нэг зүйлийг заавал нэмж хэлэх ёстой нь арчилсан нам. Арчилсан намын одоо бас энэ нэг үеийнх нь нэг цахим гэдэг зүйлийг эсэргүүцэж байгаа юм шиг ич ярэ биш шүү дээ. Тэгээ цахим сонгуул өнөөдөр тэр хэмжээний технологийн шийдэл, хувийн нууцлал, цахим гарав үсэг олон зүйл шийдэгдэг байхад энэ цаг хугацаа болоогүй л гэж одоо байр суурь. Тэрнээс биш. Бизнесдэр бүх зүйлдэр энэ чал гэдэг юм бас явж байгаа зүйл шүү дээ. Ардчилсан намд үүсэж байгаа нөхцөл байдлыг иргэдч гисэн улс төр судлаач гисэн эхнээс нь ажиглаад явжлаа гал та. Тэгээ энэ дээр яг юун дээр ингээд муудалцаад маргаад байгаа юм бэ гэхээр Монгол улсын ерөнхийлөгч нэр орж ирдэг. Тэгээд одоо шуудхан л хэлчихээ л да. Цогт гэрэл даргаыг бол одоо ардчилсан намын ерөнхийлөгчийн хүн. За ингээд ерөнхийлөгчийн талаас ингээд ардчилсан намыг аваад за ирэх ерөнхийлөгчөө сонгуулд цогт гэрэл намын дарга болсныхаа дараа Монгол сэрэм хэлэгчийг дэмжиж дахин нэр төвшүүлэх юм байна гэдэг ийм хардлага байна. Тийм хардлага байх шиг байна. Гэхдээ нөхцөл байдал дээр арчилсан намын чинь дүрм журмаар одоо өмнөх 17 онд явсан дүрм өнөөдөр хэвэрэл байгаа хгүй. Тэрээр арчилсан нам ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчтэй сунгаагаар тодруулнаа. Сунгааныхаа дараа их хурлаар баталгааж тэрэнд одоо нэр дэвшиг өрсөлдөх боломжтой хүмүүс тэр тусам арчилсан намд тийм хувь лидерүүд ихтэй. Тэгэхээр маш олон нэр дэвших боломжтой маш олон гишүүд энд байгаа. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь зөв миний хувьд одоо тэр чинь бас нэг улс төрийн нэг тийм тоглолт талаасаа бас ашиглаад ах шиг гоо. Ерөөсөө би хэн нэгэн хүнийг талд орж ажиллана гэсэн үг биш. Хэн нэгэн хүнийг эсрэг нь байна гэсэн надад тийм байр суурь байхгүй. Мэдээж арчсан юм гэдэг чинь тэр тусам арчсан намын дүрм журмын өөрчлөлтийг одоо миний хувийн бодлоор бол маш яралтай тийм хамтын удирдлагын тогтолцоо хөндлөл оруулах хэвэл гэж бод. Хин нэгэн дарга хийний чинь шийддэг зүйл байхыг нь болиулмор хамтын удирдлага эрх хөхийг байгуулахын асуудлаа шийддэг энэ тогтолцоо бол арчсан намын дараа дараагийн бүх улс төрийн томоохон шийдвэрүүдэнд хүрдэг байх хэвэл гэж бод. А тэр яг одоо тэр хувь хүнийхээ хувьд надад бол хин нэгэн хүнийг дэмжих хин нэгэн хүний эсрэг байх одоо ямар ч шалтгаан олон зүйл байхгүй. Тэр тусмаа одоо энд ингээд ярилцаад сууж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн ингээд нэг юм улс төрд бие даасан байр суурьтай явж ирсэн хүмүүсийн буюу арчилсан намын энэ хүмүүсийг энэ үзэл баримтлал дээр байгаа хүмүүсийг арчилсан намыг дийлэнх олонх гэж л би боддог. Тийм учраас тэр хүмүүсийн талд хамтдаа зогсон гэж боддог. Бас тантай зүг урсан шалтгаан ерөөсөө л энэ л дээ. Одоо жишээлбэл Тэмүүжин гişüasan Тэмүүжин
болвол одоо одоогийн ерөнхийлөгчтэй улс төрийн үзэл бодлын хувьд бол нэлээд зөрчилддөг маш их шүүмжлэлтэй ханддаг хүн. Тэгэхээр та юу гэж харж байгаа? Цогт гэрэл гэдэг ардчилсан намын одоогийн дарга ингээд сонгогдож гараад ирсэн энэ хүн ерөнхийлөгчийн хүн мөн үү? Одоо Батулга гэдэг хүнтэй хувь хүнийх нь хувьд биднээс энэ зөрчилдөд байгаа зөрчилдөөс байхгүй шүү дээ. А ямар асуудлууд байгаа вэ гэхээр энэ арчсан намчин өөрөө нэг тийм үнэт зүйлтэй. А тэр үнэт зүйлээрээ дамжуулаад энэ нийгмийг ийм хөө хөвжилт айчна гэдэг тийм бодлого төлөвлөлттэй нам байхгүй юу? А гэтэл тэр үнэт зүйлийг нь энэ намын нэрийг ашиглаад албан тушаал дээр очдог мөртлөө тэр үнэт зүйлийг нь үл тоовсруулдаг тийм ээ. А тэр зарчмуудыг нь одоо улдын эсэргүүцдэг тэрнээс нь яг эсрэг бодлогыг одоо энэ намын нэрээр албан тушаалд очисон хүмүүс нь гаргаж ирж төрийн бодлого болгож хувиргадаг байдал чинь л өөрөө юу болж байгаа нөхөр нам ингээд бид одоо юуны төлөө явж байгаа гэдэг эргэлзээг дор үүсгэж байгаа байхгүй. Тэгээ эргэлзэж байгаа хүмүүсийн нэг нь л би. Би зүгээр Арцсан намын гишүүнийхээ хувьд манай намын одоо лидерүүд манай намын одоо нэрээр төрийн албааж байгаа хүмүүс Арцсан намын үнэ зүйлийг л зөрчөөд эсвэл түүнийг нулимод яваад байхын л эсрэг дуу хоолой гаргаж байгаа болохоос биш би хин нэгэнтэй очиж муудсаж байгаа юм биш. Жишээ нь цаазар авахлын тухай гарахад хүссэн үсээгөө Арцсан нам дотор явж байгаа маш олон хүмүүс 30 хэдэн оны хилмэдүүлэлтэй иргэнээ дур төр төрн дуртай үед алдаг гэдэг чинь амьдрын наваа явчих гэдэг чинь ард нь маш олон хүний амийг яаж ан гэсэв үү хаах эрх мэдэлтэй болж байна гэсэн үг шүү дээ. Гэтэл бид 90 онд арай гэж үзэл бодлоо илэрхийлэх хэрэгжилөөтэй болчоод цаазар авахыг бий болгоно гэдэг чинь өөрөө тэнд дураараа дуграад үзээрэй гэдэг дараагийн алхам бэлтжин гэдгийг хүн бүр харж байгаа шүү дээ. 30 хэдэн онд хэдэн хүний одоо ингээд цаазлаад ард нь үлдсэн мянган мянган хүмүүсийг дуугүй болгож тэ бүр сүлдөд дуугүй болгоод өөрсдийнх нь төлөө зүв зүлийн төлөө дуурч чадахгүй боловч өөрөө амьд үлдэхин тулд нэг нэг нэгэ тэ ховлдог ногоо малгатнуудын одоо юу болгож хувирлаа шүү дээ. Мэдээлэгч болгож хувирлаа шүү дээ. Гэтэл энийг ингээд цус махараа туулаад ирсэн биднес арай гэж цаазар авахыг ялыг алга болгочоод дахиад энийг нэг коммунист санаачилж байгаа бол тэ аргагүй эднэр ийм гэж би одоо тэдний шүмжлээ сууж ахсан. А гэтэл манаа намын үнцүүлийг тээж явах хэрэгтэй хүн өөрөө гаргацгаар би дотор зөрчилдөж эхэлж байгаа байхгүй. Ийм үнцөөс л харж байгаа. Одоо тэгээд цогтгэрлэгч гэсэн нам бол хоёр удирдлагатай болчлоо. Тэнд нэг намын дарга байна, энд нэг намын дарга байна. А би аль нэг талд нь одоо шууд аль намын дарга гэж харахаас илүүтэйгээр энэ хоёр аль нь дахиад энэ арчлын үнцүүлийн төлөө явах юм. Аль нь энэ арчлалд хүний ирэхэд тэ итгээд зогсож байгаа энэ хүмүүсийг манлайлаад зохион байгуулад нөгөө сөрөгчнийх ажлыг хийгээд энэ хүний ирчлэлээр халдж байгаа энэ олон төр засгийн дур зоргуудыг тэ ёстой хоншоорын тас цохоод ард ирдийнхэн тал зогсоод олон үнтэй энэ нийгмийг хөрчлөнгө зогсож явах юм. Тэрийг л харж байгаа. Бидний үнцөл бол нам бол хоогдог. Үнцөлөд тойрсон маш олон хүмүүс цог зогсож байгаа. А ганцхан энэ үнцөлийн манаа ч хин бэ наа. Хин илүү түүдгийн том асааж хин илүү энийг манч чадах вэ гэдгийг л хараа хүлээгээ. Арцсан намын дарга нэг албан ёсны тамга орчод би даргаа гэдээ тав дараа суугаад байдаг хүн бишээ. Арцсан намын дарга бол тамгалсан үнцөлийнхэн төлөө те урдаа гараад явдаг хүнийг л хэлэх байхгүй би тэрийг л харсан. Түрүүн бас гүшүүсэн ган төмөр хэлжсэн л та нэг хүний эсрэг ингэж нам байгуулж тоглохгүй гэж хэлжсэн те. Тэгэхээр та одоо бол байр суурь цогт гэрэл гүшүүнийг бол хүлэн зөвшөөрч байна гэж байна. Манай дээр явсан сунгаа нь бол сунгаагаар цогт гэрэл гүшүүн гарчлаа л да. Тэгэхээр одоо бид нар намын гүшүүд бол энэ сунгаагаар гарсан даргаа намын хурлаа хийгээ баталчлаа. Эрдэнэ дарга бол намын тамга өгсөн. А тэр өгсөн хурлынхын гэрчин бид нар. Манай үбэ бид нар ингээд энэ цаг үед түүхийг худлаа бичиж эхлэх юм бол ирээдүйд юу болох юм бэ? Тэ? Шившигтэй юм болно шүү дээ. Буруу түүх зохиох гэж оролдохдоо ганцхан Батулга ерөнхийлөгчийн эсрэг юм а гэдэг ийм үзэлтээр улс төрийн намаар бол тоглож болохгүй шүү дээ. А сунгаанд ороод ирэхэд Батулгын эсрэг санал өгөхөд олон мянган хүн бэлэн байна. А дэмжиж гисэн бас олон мянган хүн байна. Гэтэ энэ бол зарчмаараа намынхаа сунгаагаар шийдэгдэн шүү дээ. А бид бол цогт хэрэл гишүүнч гэдэг юм уу? Одоо энэ саяны тэр биеэр очиж саналаа өгсөн сунгаагаар
намын дарга гаргаад одоо энэ намаа бүртгүүлээ цаашаа ерөнхийлөгчийн сонгуульд орё гэж байгаа усуд дахиад нэг зүйлийг хэлээ. Баттулгын ерөнхийлөгчийн төлөө байгаа юм биш. Тэ. Нэг хүний эсрэг намч гэж байхгүй, нэг хүний төлөө намч гэж байна. Хэрвээ аль нэгээр нь овглоод ийм ус төрийн нам хийх гэж байгаа бол энд цаашаага явах хүмүүс байхгүй. А тэр намын дарга нь тамга туванд өгс юм байлээ. Туван сунгаа хийсэн байлээ. Дараа нь энэ цогтгэрл гэдэг хүн гарсан байлээ. Дараа энэ нам ингэж явжээ гэдэг түүх энэ нам дээр ингээд зөвөрөө бичгдээд үлдгэл учиртай. Тэр үнэхээр бид нар өөрсдөө тэр намын дарга огцорлоо гэж телевизээр мэдээгдэхдээ өөрсдийнхөө ёс суртахуунаар хурцрээл за бид нар ч гэсэн хамт огцорч байгаагаа мэдээлье гэдээ явсан. Харамсалтай нь дэдүүд нь төрүүлж огцоролд дарга маань үргэлжлүүлээ чаашаага ингээд явчихсан. Тэр ийм байж болохгүй. Энэ бол үнэхээр улс төрийн намд бол байж болохгүй соёл. За нэгэнт улс төрийн хариуцлага хүлээсэн юм бол тэр дараачийн намын даргаыг гарч ирэх хүртэл тэр намын дарга чинь тэр намын үйл ажиллагааг тасралтгүй үргэлжлүүлж яах тэр орлож ажиллах тийм үүргийг хүлээсэн хүмүүс гэж дүрм дотор байгаа. Тэр хүмүүс нэгэнт өгцөн бол тэр хүмүүс цаашаа тэр дүрм заасан дагуул ажиллаа явуулах ёстой. А хэрвээ муу ажиллавал тэр ажиллаа өгсөн дарга буцаж ирж хяналт тавих биш. Тэр намын хяналтын институцуд нь өөрсдөө цаашаа явах ёстой. Тэгэхээр одоогийн ерөнхийлөгчийг одоо ерөөсөө сонгуулахгүй, дэвшүүлэхгүй, нэр дэвшүүлэхгүй гэж үзэж байгаа тэр хэсэг хүмүүстэй бол санал нийлдэггүй. Яагаад гэвэл энэ нам дотор нэрээ дэвшүүлэх хад хориглох ямар нэгэн тийм одоо хориглосон залт бол байхгүй. Одоо сонгуулийн хуулинд хориглоснаас өөрөөр бол тэгэхээр бид нар бол чадахгүй. Гагцгүй гишүүд бөгөөд иргэд энэ хүн хэр зэрэг ардсан намын гишүүд итгэлийг дааж үүргээ биелүүлсэн бэ гэдэг дээр зөвхөн санал өгсөмараа л дүнгээ тавина. Тэгэд энэ бол манай ардчлалын зарчим учраас нам бол чааштай тэгжил үе үедээ л ажиллах байхаа л гэж бодож байгаа. Нөгөө намын лидерүүд нь төрийн алба гэдэг юм уу энэ нэг шийдвэр гаргадаг энэ улс орнд өөрчлөлт хийдэг эрх мэдэл төр очиж штэй. Тэгэд энэ намын лидерүүд энэ эрх мэдлийг үзэл санааныхаа бодлогыг амжилттай хэрэгжүүлдэг тэр одоо гал дээр болож хувирахгүй. Тэнд дотор юу ч хамаагүй ачаа явуулцдаг болчихоор сүлдий болд өгөхөөр лидерүүд нь хин амжилттай үзэл санаагаа хэрэгжүүлэх гэхээр өөрчлөлтөөс илүүтэйгээр хин илүү том дарга вэ гэдэг эрх мэдлийн өрсөлдөөн дотор орол золтчихж байгаа. Тэгээд олон альбом тушаал хийсэн бэ. Аа тэгээд дагаж явж байгаа одоо бүлгэ гэдэг юм уу эсвэл хүмүүсээ хин илүү өөдөн татв гэдэг нь үнэлэгдэх гавь нь болж хуурч байгаа байхгүй юу. Энэ бол хамгийн том аюул. Аа хоёрт нь арчсан нам гэдэг сул дорой байх эсвэл арчсан нам өөрөө дотроо ингээд жилцээд учраа болохгүй байхад улс төрийн бодлого дээр ямар том одоо парадигм жирдэг өөрчлөлт гарч ирж гэнэ гэвэл нэг том эрх баригч нам баяу түүний дагалдах намууд гэдэг тийм үзэгдэл одоо Монголд явж байна шүү дээ. Яагаад гэвэл ийм үзэгдэл манай хоёр хөшөд илүү урт хугацаанд байсан. Энд чи өөрөө тодорхой нэг хүн эсвэл тодорхой нэг бүлэг урт хугацаанд тэр улс орны хувь заяаг одоо атгаж явах боломж олгодог. Тэр дундаа юу гэдэг нь таалагдахгүй байгаа нэг хувь хүнээс өшөө авах гэж юмсвэл тэрийг унгаж ивэл одоо бусны яхаг гэдэг байдлаар намаа энэ 30 жил бий болгосон энэ улс төрийн капиталыг энэ улс төрийн одоо үйл явцыг гэд зүгээр задлаад хайчих болохгүй байхгүй. Тийм учраас чинь би одоо батлах гэдэг хүнд одоо бодлогын таалагдахгүй байна гэдэг нь энэ чинь арчлалынхаа арга замаар асуулаа шийдэе дараагийн шийдэд явах зам болохоос биш. Эний золиосонд арчсан нам өөрөө ардын намын дагалдах намын хэмжээнд очиж задарч хуваагдаад дотоод учраа олохгүй болохоор тэднээс те бадар ирж байгаа юм шиг гуйдаг хууль шүүхийн байгууллагуудын нөлөөллөөр асуулаа шийдэх гэж оролддог болох юм бол энэ 2021 оны ерөнхийлөгчийн сонгуулийн асуудал ерөөсөө биш. Энэ 2428 онд энэ Монгол улс ер нь арчлалтай байх уугүй юу гэдэг энэ яриа болох байхгүй. Ерөнхийдөө зөв би бас улс төрд нэг хуучин хүн биш ч гэсэн бас нэг шин хүн биш. Тэгэхэд аль аль талаас ингээ харахаар би ардын намыг ч гэсэн гэж ойлгодог байсан. За одоо Монголд одоо бүгдээрээ л ардчилсан чигээр хэмжээтэй намууд бодлогын шийдэл дээр хандах хандлах за бас ойролцоо одоо шинэ үеинд гарч ирж байна гэж бас ингэж яг хөгүний үед их боддог одоо байсан. А сүүлийн үед яг арай ойроос ингээ бодлогоодыг нэг ажиллаа харахаар үнэхээр бас тэр нэг тийм төр гэдгийг дарга гэж бодчихсон. Уг нь бол төр гэдгийг хууль юм а гэж бид нар ойлгоод бас
нэлээд олон жил баг 3-10 явж штэ. Гэтэл төр бол дараа нарын цол болго юм. Эрх мэдэлтэй хүмүүс бол төр юм гэж ойлгодог. Юуны ардчил гэдэг зүйл чи өөрө эдийн засгийн бат бөх хөрсөн дээр тэр чадамжтай иргэд дээр тогтдог гэдгээс өөр эднэрт халамж тарааж агаад ямар нэгэн аргаар засгийн эрхийг аваад явах нь тэр хүмүүсийн хувьд ингээд эренбийн хувьд нэгдүгээрт болчихсон. Үнэхээр нэг ийм бодлогын нэг тийм сэтгэлгээний онцлог үнэхээр тэр хүмүүст бас байдгийн байна гэдгийг л ингээд мэдрэгдэж байна л дээ. Өмнө нь бол за одоо Монголд одоо тэр төргөө тэр коммунизм социализм гэдэг юм бол байхгүй. Тэгэхээр бүгдээрээ л адилхан за тэр хэлбэл коммунизм социализм гэж хэлбэл арай л хатуудах юм да гэсэн шүү нэг хувийн дүгнэлт байдаг байсан. Үнэхээр яг тэр бодлогын шийдлүүд тэр одоо энэ ковидын үед гарч байгаа бодлогын шийдлүүд ер нь тэр эдийн засаг дээр төсөв мөн хилцэж байгаа тэр сонгуулиудад хэрхэн ач холбогдлоо гэж байна уу асуудлуудыг тэнд ашиглаж байгаа олон зүйл нь үнэхээр л бас тэр бараг л хатууд хатууган гэлэхэд тэр коммунист социалист бодлого гэж байд юм байна л гэж бас итгэж байгаа. Одоо жишээлбэл баялгыг иргэдэд тэгш хуваарлж байна гэдэг ийм нэг гоё үг гараад ирлээ. Ардчилсан ардын нам бол нэг ийм лоозонгоор одоо хоёр дахь удаага мөнгө тарааж байна тий. Их хэмжээний мөнгө тарааж байна. Энэ эдийн засаг яаж нөлөөлөх вэ? Энэ дээр ардчилсан нам дуурхал эсвэл байсан л тас. Энэ бол сая үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт орууллаа. Монгол ардын нам 62 гишүүнтэй нэмэлхүү юм олонх байх үедээ бол үндсэн хуулийг ямар ч байсан түүхэнд үндсэн хууль өөрчлөсөн парламент гэж нэрлэгдэхийн тулд бол маш их ташаахад зүтгэжэд нэг хийсэн. За энэ дотор бол мэдээж сайн юмнууд бас байсан. Гэтэл саар бас нэг хэд хэдэн зүйл байсан. За хамгийн нэг нь бол саяны өөрөө чи ярьдаг тэр баялагийг иргэдэд тэгш хүртэн гэдэг зарчмыг бид нар цаад философийн зөв ойлгохгүй бол бүх баялагийг гаргаж ирээл иргэдэд жижиглээл тэнцэг ухаах юм шиг ингээд явах юм бол энэ улс орныг эдийн засгийн хувьд бүр сүрүүлэх хамгийн буруу бодлого. Энэ хэвээрээ цаашаа үргэлжлүүлээд явах юм бол бид нар нэг талхны мөнгөө тэргэн дээр ачаа явж идэх улс шиг л болох гэдэг шиг санагдаад байна л да. Тийм яг. Нэг талхны мөнгө гэх юм. Одоо хятадар бахархаад л орсоор бахархаад л тийм ээ. Тэгээ дэлхий чинь хоёр янз болчлоо шүү. Нэг нь бол хүний эрхийн нийгэм, нөгөөх нь болохоор дарга нийгэм гэж тий. Тэгэхээр энэ дарга нийгэм рүү яваад. Тэгэхээр манайрын хэлдгээр бид энэ дарга нийгмийг зогсоохын төлөө тэмцэнэ. Тэмцэхийн тулд арчилсан нам өөрийнхөө бодлогыг байнга зарлах хэрэгтэй юм лээ. Байнга зарлая гэж байгаа. Цогтгэрэлд дарга бол 7 хоног болгон сар болгон өөрснийн арчилсан намын бодлогыг байнга зарлаж явах хэрэгтэй. Жишээлбэл 2 их 80 төгрөгийг арилжааны банкудаар яаж олох вэ? Өөрийнхөө сандлыг зарлаад засгийн газарт байнга тулгаж ямар юм бэ? Ингэж хийгээрээ. Вакцинд Монголын ард түмнийг хамруулах аргачлал хамгийн эхлээд эмчнэр дараа нь 65-аас дээш насныхан ингэж явсаар байгаад хамгийн сүүлд дарга нар гэдэг ч юм уу те. Монгол орон хөгжилтэй улс болохын тулд бүтэмжээ сайжруулах хэрэгтэй. Бүтэмж сайжрахын тулд өндөр цалин байх хэрэгтэй. Ерөөсөө бүтэмжийн нөгөө хөшүүрэг ба штэ. Хөшүүрэг чинь цалин байхгүй юу? Гэтэл яг Монголын компаниуд гайгүй цалин өгөөд эхлэн гут одоо яаж ийн вэ гэхээр нийгмийн даатгалын шимтгэлээр хайчилж байгаа. Одоо ковидын арга хэмжээ дууслаа. 7 сарын 1-нд ерөнхий шинийн ерөнхийлөгч тангараа өргөлөө. 8 сарын 1-нээс нийгмийн даатгал төлөгдөж эхэллээ. Төлөгдөөд эхлэхэд асар их катууд явагдана. Цалингийн. Цалин асна. Энэ юу хэлж ийн вэ гэхээр Монголыг хөгжүүлэхгүй гэдэг цэвэр захиалгатай бодлоо. Юрен зүгээр би гурван оролцогчосоо бас тайлбар хэлээсэ гэж бодож байна л дээ. Юрен манаахны монголчуудын энэ улс төр тантах, нам тантах, төр тантах хандлагад нэг тийм нам гэхээр одоо төрдчөөсн нэг тийм лидер хүсэж байдаг их. Тэгэхээр юрен энэ ардчилсан тогтолцоо гэдэг чинь өөрөө нэг хин нэгэн хүнийг од болгодог, хин нэгэн хүнийг лидер од гэж баг од гэдэг чинь тодорхой төвшөнд бас ингэж нэг юм тахиш хүтч эхэлдэг. Эн чинь өөрөө яг ардчилсан тогтолцоо гэдэг зүйлийн чинь мөн чанар бас яг муу юм уу? Айл болох одоо чинь олон од төрсөн олон гишүүдэд оролцуулсан энэ схем рүү орж ийж тэр тусмаа энэ шин үеийн улс төр гэдэг чинь илүү амжилттай жинхэнэ тэр үзэл санаа олон нийтийн оролцоон дээр илүү явах юм а намын дарга гэдэг хүн тэр платформыг бий болгоход илүү түлхүү ажиллах хэрэгтэй байгаа гэж тэгэхээр энэ зүгээр арчил гэдэг чинь өөрөө нэг тийм баг одоо тэр төрөө тэр бүх юмаа гэдэг ухаарж байгаа тэрний сүлчийн хүн гэдэг өгүүллийн утга санаач бас ер нь бас тийм шүү дээ
хүн гэдэг чинь анхдагч байдлаараа бол их тийм матгаг хувиа хичээсэн нэр алдар дуртай юм бодгойл. Яг энэний эсрэг нь үнэхээр хөгжид өвшөд бол тэр эрэгтэйгш өөрийгөө хойш нь тавьж чаддаг, зэрэгцээ амьдарч чаддаг хүн байх юм аа гэсэн утга санаатай шүү дээ бас. Тэгэхээр юуны нарчилсан тогтолцоо гэдэг чинь өөрөө тийм хамтын хин нэгэн хүний нэг од болгоход од байх ёстой гэж хүсгээсэн үр дээр олон од бий болсон хамтын өдөрлөх тогтолцоод. Харин энэ дээр заавал нэмж хөлөх ёстой зүйл чинь юуны Монгол Улсын хөгжил дэвшил гэдэгт энэ ардчилсан үзэл санаа гэдэг чинь юу гүх гээд байгаа юм. Тэр ардчилсан үзэл санаа гэдэг зүйлд ардчилсан нам ямар хувь нэмрээ оруулж юу гүх гээд байгаа юм. А тэр ардчилсан намд ардчилсан намын өдөрлөг болж байгаа хүн ямар хувь нэмрээ оруулж тэр хаалгач манаач нь болж ажиллах гэдэг гэдэг бол мэдээж зарчим байх асуудал тийм. Тэгэхээр тэр нэг ардчлал гэдэг баг лидергүй одгүй тогтолцоо юм биш үү гэж одоо би баг хэлэх гээд юм л дээ. Тэр энэ дээр та нарыг бас нэг санаагаа олсооч гэж. Нэг ямар нэгэн мангас бий болгож ийж тэр мангасыг ингээд нэг баатар нь ялж буталтаараа тэр мангасыг дэвслээд тэгээ нэг үе дуусаад тэгээ тэр үе нь ингээд дахиад цаашаа тайв өргөжлөхгүй шүү дээ. Дараагийн мангас босч ирэхгүй нөгөө баатар ч үнцэнэг болох гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр дахиад нэг мангас үйлдвэрлэх хэрэгтэй. Эсвэл нөгөө баатар нь өөрөө мангас болох хэрэгтэй. Нэг юм хувь зэ нэг чөтгөрийн тойрог байгаа байхгүй юу? Тэгээ ийм нэг чөтгөрийн тойргийн сонин мөн улс төрөөсөө салахгүй дандаа сая мангас баатар хоёр чинь дандаа хувь хүмүүс асуудал байгаа байхгүй юу? Гэтэл арчил өөрөө хүний хүчин зүйл дээр найтахаас илүүтэйгээр институт дээр илүү оршин тогтнодог. Тийм л тогтолцоо. Нэг хүний үүргэрэл мэдээж яг өөрчлөлт шинжил зүү юм ихэд их нэмэртэй, а буруу юм ихч нэмэртэй. Гэхдээ буруу юм хийж байгаа бол түүнийг дасан зогсоогоч чадгуу хэмжээний институтуд нь ажиллахгүй бол энэ өөрөө арчил биш. Хоёрт нь эдийн засгийн бүтэц бас нэг одоо манай хоёр ч гэсэн яриад байна. Нэг харуул сая энэ нөгөө коронавирустай холбоотойгоор цар тахалтай холбоотой энэ 20-50-дхад одоо биднес өнөөдөр ингээд харахад бизнесийн хорсон болохоос бүх юм хориодог байгаа байхгүй юу? Бизнесийг хорчоод энэ төр мөнгөтэй цаашаа улс төр нь яваад энэ гэдэг чинь энэ хэвийн би дундаж бизнесээс одоо татвар орлого олдог төр биш байгаа байхгүй юу? А энд маш өндөр хэмжээний авилга, маш өндөр хэмжээний хөрөнгийг өөр их үсрээс олдог төр учраас одоо богдын бод тарааж байгаа шиг ажиллаж эхэлж байна шүү дээ. А гэтэл энд ажлын байр нь хөмигдээд бизнес нь унаад те эдийн засгийнх нь одоо яг хүмүүст ингээд жиг нарийн судсаар тарж очдог эдийн засгийн эргэлт нь гээд гацж яхад улс төрчдөд очдог том судсууд бол яаж нөө мөнгөтэйгөө ирэх ашигтай зүг байж гэнэ гэдэг чинь манай эдийн засаг бол ер нь л нэг тийм асуудал байна шүү гэж харж байгаа. Яг энтэй адилхан эдийн засгийнхаа нөгөө бүтцийг нэг хардаа. Биднес нэг жилийн хугацаанд дотор эрүүл мэндийн салбар дотор ковидоос өөр бусад өвчин байхгүй юм шиг төвчлөө шүү дээ. А гэтэл жирийн иргэд эрүүл мэндийн үйлчлэгийг одоо бараг одоо тас цохиулж байгаа байхгүй. Төр засаг бүх нөөцөөрөө зөвхөн ковид гэдэг юм руу тавихад цаана иргэдийн эрүүл мэнд цох бүтэн зогслоо шүү дээ. Яг үндсэндээ их эмгэлт олон зүйлүүд болсон дээ. А тэнгууд боловсрлоо дахиад хэрэг хараа. Жил 2 жил давнуулаад боловсрлыг бол алайчлаа. Тэгээ эн чинь өөр юу гэж нөхөр Монгол улс бол боловсрлогоо ч гэсэн уршлаад явж аж болно гэдэг хэмжээний одоо улс төрийн хүчрхийлэл удирдлаг засаглалын мөөхрлэл явж байгаа байхгүй дахиад. Тэгэхээр бид нас боловсрлын систем дээр эрүүл мэнд дээр эдийн засг дээр улс төр дээр ингээ харангууд дахиад энэ хуйлаа хараарай те. Ямар дабл стандарт те ямар ялгууртай хоёр өнгө аястайгаар алгачилж үйлчлэх хөлтэй байна те мөнгөтэй эрх мэдэлтэй те албан тушаалууд нь тушаалтнууд нь те одоо юу гэдэг нь хуйлдд болохгүй гэсэн зүйлийг ч болгоод явж идэг а жирийн иргэд хуйлд болно гэсэн зүйлийг болохгүй байж идэг тийм л хуулийн систем ажиллаж байгаа цаасан дээр байгаа бичигдэж байгаа хуулийг хоёр янзаар хэрэгжилж болж байна хэрэгжүүлж болж байна нөгөө шударгаас нөгөө хүний эрх тэгшэрх гэдэг бүх юм чинь энд бол уутлагдаад хогийн сорууч болчихж шээ. А энд хиний одоо үг үнтэй байна гэхээр даргын үг тушаал тий. Зарлж ирсээр байтал юм уу бэлдээгүй мөртлөө өөртөө зориулсан клиптэй сууж байгаа байхгүй тий. Уу эн чинь тэгээд тэр өөртөө хардаг цонхор асуудал харж байгаа гэсэн үг байхгүй юу. А тэр хардаг цонх нь юу байна гэсэн чинь яг ган дүр хэлдгээр феодализм, кастизм хоёр л байгаа байхгүй юу. Тусаа ангидаа зориулсан тедэртэ зориулсан хэдэн мөнгөний одоо карантин нээж гээд
А тэгээ нэг феодализмда зориулаад дуу хөгжим, гой хувц, ганган те өөртөө тойрсон эд хөрөнгийн баялагтай санаа зов. Гол ашиглах гэдэг нь шүү дээ. Тэр айгүй байгаад иргэдэж бэрдсэн. А иргэдийнхээ оролцоо, санаачлаг, хоёрын секторуудынхаа боломж чадамжийг юу ашиглаагүй. А тэрийг нэг жишээн дээр би хэлнэ. Гадаадаас нөгөө гаццсан иргэдүүдэд авчрах гэж чадахгүйсэн шүү дээ. Тэгээ өнгөрсөн сонгуулийн дараа манай арслан намын хитэн хүүхнүүд Монсын Эрдэнчин гişүү, Оюун гэрэл гişүү, Одон туй гişүүн оюун дээр бит хэдэн гэж суугаад яавал одоо энэ хүнд цар тахтлын үед нам харгалцахгүйгээр эх орончоор бид нар гадаадад одоо гацсан хүмүүсээ ингээд авчирч болох вэ гэж бүгдээрээ ингээд суугаад ярилцаад тэгээ хоёрын секторуудыг л ерөөсөө урайлан дуудыг бүгдээрээ тэнд нөгөө ирж байгаа хүмүүсийн тусгаалтын байранд та нар их уран сэтгэлгээ гаргаад ингээд байр гаргаж өгөөч тий. Тэгээд нөгөө нислэгийн сувгуудыг бас олж ирэхтэн туслаад тэгээ хамтарч ажиллая. Тэгээ хамтарч ажиллая гэдэг саналыг шадар сайдаар хаслуулсан улсын онцгой комиссар, улсын их хурлын дэд дарга Одон Туяатай бид нар орж ир тавьсан. Тэнд эрүүл мэндийн сайд байсан бүр үнэхээр харамсмаар үг хэлээд гаргасан бид нарыг. А бид нар бол зөвхөн одоо Монс гэхэд 100 гэр бариад тэнд нь сантехникийн асуудлыг шийдээд бид нар сайн дураараа тий ингээд хүмүүсийг ингээд авъя. За над шиг ийм олон компаниуд байна. Бид нар дээр эдийн засгийн тэр урамшууллын механизм зөвхөн 50 мянга гэдгээс биш өөр одоо урамшууллын механизмууд ашиглах юм бол бид нар үнтэй бариач гэсэн хамаагүй өгье гэсэн хүмүүс байна гэд. Тэгээ энийг бид нар ингээд зөвхөн багуулад хийгээд өгье хамтраа гэсэн шууд улс төрийн нүдээр хараад та нар энийг хийхгүй ээ. Та нараар хийхгүй бид чадна. Бид ирэх гэж байгаа улсад энэ одоо ковидтай холбоотой ямыг харин эсрэг өвчин тарах тийм байдал болвол хариуцлага нь та нар үлэн шүү. Шууд бид нар л үтгсэн. Тэр та бүхний саяны ярьсны асуудлаас ингээд харахад бол Монгол улс чинь өөрөө нэг намын тогтолцоо руу ингээд яваад байгаа юм шүү. Тэгээ бид бол илүү нээлттэй, илүү давшиж энэ шилжилтийг зогсоох хэрэгтэй. Ялангуяа одоо энэ ковидын хууль гэдэг нэг хууль ба шүү, айхтар хууль. Энэ ковидын хуульнаас эдгэр болвол тэр эрх мэдлийн хамгийн муу мухаг өөрснийхөө биед шингээж авсан. Венесуэлт жишээлбэл одоо олон жил засагласан эрх баригч нь сонгуулиар ялагдсаныхан дараа хууль батлаад одоо эрх мэдлээ өөртөө үлдээсэн тохиолдол бас байдаг шүү дээ. Тэгэхээр одоо ажиглагдж байгаа зүйл юу гэхээр хуулийн засаглал руугаа хууль тогтоох байдлаар гэж өөрсдийнхөө эрх мэдлийг тэлдэг. Хүссэн зүйлээ хууль баталж хийдэг. Ийм тогтолцоор ер нь хэд хэдэн алхмууд хийгдчихлээ. Нэг юм бид бас ялгаж заглах хэрэгтэй. Хуулиар засаглах, хууль засаглах гэдэг бол хоёр өөр юм. Нэг. Ер нь бол зарим улс орнууд хуулийнхан дээр нэг анги гарчаад бусдыгаа та нар хууль мөрдөхгүй шүү гэж хатуу хууль гаргаж эхэлдэг. Зарим улс орон бүгдээр хуулийнхаа зарим улс орон болохоор хуулиа бүгдээрээ дээр гаргачаад за хуулинд хэдүүлээ зааргатай. Тэр дээр байгаа хуулинд чинь хамгийн нэгт нь хүний эрх байгаа шүү. Тэ чижирхтээ бижирхтээ гэд халдсан тэнцэрхтээгэр тэгшэрхээр тэгшэрхтээр амжирх гэж оролдож штэ. Тэр хууль гэдэг энэ зүйлээс хүний эрх байхгүй л болчвол тэр хууль чинь өөрө шудраг усныхаа шаарлыг хангах чадвар байж. Одоо энэ ковидтой холбоотой маш олон дүрэн журм гарлаа шүү дээ. Хүмүүс шүүмжлэдэг байгаагийн нэг шалтгаан юу гэхээр яг энэ цар тахалтай холбоотойгоор дүрэн журм чинь цөөцөндөө биш шүү. Харин наа дүрэн журм чинь хүнийхээ эрхийг хүнээ мартчаад хэтрэг оширж гарчаад одоо тэгээд дараг булганы үгээр тонгочоод наач бүр утгаан алдлаа шүү. Яагад гэвэл ковидын дэглэм чинь чөлөөтэй амьдарч байгаа иргэдийн одоо хөдөлгөөнөөс илүүтэй яг цэргийн казарм шиг байдал систем хийчихэд дараа нарт илүү дэг журамтай юм шиг харагдаад дараа нарт илүү хялбар удирдах болох юм шиг харагдаад энд А гэж хэлэхэд л тэнд одоо юм нь биелээд байгаа юм шиг санагдаад дараа нь яг органикаар амьдралаараа иргэний нийгэм өөр ингэж чөлөөтэй амьдрах гэхээр тэр нь дараа нарт тухгүй санагдаж эхэлнэ шүү. Тийм учраас тухгүй байдлаа эн чинь иргэн тухгүй байгаа тохиолдол шүү. Дараа нарт тухгүй байдал үүсчихлээр цаадуул чи энийг улс төрийн хуулийн цэргийн янз бүрийн арга хүчээр энийг урт хугацаанд дахиад барих гэж оролдож эхлэх нэ. Энэ бол ардчлалын одоо хамгийн том сорилт болох нь л гэж хэлээд байгаа байхгүй. Энийн нэг нь тэр сайн яриад байгаа ковидыг дайламдуулаад ягаад эрх баригчд нь ашигтай сонгуул хийгээд байна. Эрх мэдлээ ягаад дахин дахин хадгалж үлдээд байна.
сонгуулийг дуртай байдлаараа одоо зал чиглэх боломж нь тэдэнд бий болчихж байгаа байхгүй юу? Яг нэг намын тогтолцооруу 100 жилийн өмнө бичсэн Макс Веберийн одоо улс төрч мэрэгжил болох нь гэдэг номон дээр яг тэг бичсэн байдаг шүү. Тухайн нутаг дэвсгэр дээрээ өөрсдийнхөө одоо ноёрхлыг хуульчлаж баталгаажуулж хэрэгжүүлэх нь бол одоо улс төрийн акц, улс төр генетик гэдэг нэг тийм хүү агуулгатай тодорхойлт байдаг. Тэр цэргийн диктатор одоо нэг нам нэг хэсэг бүлэг хүмүүс дарга нар эрх мэдлээ хэрэгжүүлэх бол маш хурдан богино хугацаанд болцдог үйл явдал гэдэг одоо мемар харуулж байна тийм ээ. Ардчилсан засаглалын хэлбэрийг сонгоод одоо 8 дахь жилдээ явж байгаа энэ улс бол маш богино хугацаанд одоо эргээд цэргийн диктатор руу орчиж штэ. Тэр нь бол айгүй нуугдмал байж идэг. Тэгээд эрх мэдлээ хадгалъя гэсэн тэр хүмүүсийн хүсэл бол хизээч байнга санаа нуугдах одоо хадгалагдаж байдаг учраас ковид тус энгийн үед ч гэсэн энэ төрөний ярьж байгаа тэр эрх мэдлэлтэй хүмүүсийн тэндэ үлдэх гэсэн хүсэл бол ингээд хязгааргүй үргэлжлэх ийм бодит аюул бол байна. Ковид ч одоо баг хүн төрөлхтнөөс нэг ингээд яг алдарт өвчл байх л да. Тэгтээ ингээд нэг юм шалгалт авч байгаа шиг одоо энэ байрлал байшингаар бол нэг газар хөдлөж аль нь тисч үлдэж чана аль нь бэлтгэлт бай газар хөдлөлтийн дараа хариу үйлдэл ургуул үзүүлэх чадвар нь хаана ямар байна те. Тэгэхээр энэ улс төрийн тогтолцоо хүртэл өрийг нь ингэж зөвхөн нэг эрүүл мэнд эдийн засгаас гадна улс төрийн тогтолцоо хүртэл өрийг нь сорьж шалгаж байгаа энэ диктатурын энэ айцсаар өдөрдөг энэ чинь улс төрийн эрх баригч намуудууд ихэнхд нь ингээд ашигтайгаар зөв ашиглах боломж болцоо бүрдүүлж байгаа. Тэр нь хаалттай нийгэм чинь үүсэж байна. Тэд янз бүрийн мэдээллүүд хаалттай болж байна. Шийдвэрүүд дур зоргийн болж эхэлж байна. Тэрийгэ янз бүрээр тайлбарлаж болдгийн байна. Тэсээ ковидор бол айц айцсаар нь яаж засаглаж болдог, яаж дугуй байлгаж болдог, яаж мэдээллийг нууж болдог, санхүүгтэй одоо ил тод хүмүүсийн хялтанд байсан санхүүгийн урсгалыг хүртэлтэй энэ айц өвчин хоёр дээр нь дулдуудаад яаж хялтгүй болгож чаддаг аюус харуулчлаа шүү дээ. Тэгэхээр энэ саяны ковидор айцсаар дамжуулаа хийсэн юм болгоны ард дахиад юу болоо өрч өгөхө? Авилга цэцгэлж хулгай. Хялтгүй газар хулгай л цэцгэлнэ. А тэгээ эрх мэдлэр бүгдийг шийдгээд ороод шийдэд ороод ирэхээр нөгөө зам ёсных нь юм хөндөгдөж байгаа учраас хүмүүс авилгаар асуудал шийдгэж оролдож шүү дээ. Тэгээ ер нь тэгээд одоо дараг нийгэмлүү явлаа шүү дээ. За яваад энэ бол тэгтээ унна. Унахтаа ингээд улс орноо татаж унах нэг аюул байна. Дефолт болоод одоо өөрөө Венесуэл улсаар жишээ аваад шүү дээ. Энэ хойд Солонгос, Венесуэл ийм орн бол зөндөө гарна. А яг тэрэн шиг Монгол улс ялгаа байхгүй дампуурад Монгол улсын одоо энэ эдийн засаг бол хасах тал руугаа. Одоо өнөөдөр бий болж байгаа өрийн дарамтыг бид нар бүгдээрээ харж байгаа. Яруусо эргэж төлөхийн аргагүй өрөнд орцсон байна. Одоо сүүлийн 5 жилийн хугацаанд бол тэр нэмэгдэж байгаа өрийн хэмжээ бол зүгээр ингээд даблдж яваад байгаа юм билээ шүү дээ. Сая одоо жил хагас жилийн дотор л гэхэд 1.15 их 80 төгрөгний өрийн одоо бичлтийг хийж шүү дээ. Тэгэхээр үлдсэн хугацаанд дахиад энэ ирэх барьж байгаа 3 жилийнхаа хугацаанд дахиад энийг даблдж хийнэ. Нөгөө хэлбэл гарч чадахгүй өрөнд ор. Гарч чадахгүй өрөнд орж байгаа шалтгаан бол чөлөөт эдийн засгаа устгахчих юм. Нэг нам дарангуулхаараа чөлөөт эдийн засаг байхгүй. Эдийн засгийн чөлөөт харилцаа байхгүй тохиолдолд бол улс орны хөгжил дэвшил гэж юрээсөө байхгүй. Тэр бол байлах гэж оролдоод нэмэргүй. Тийм учраас бол нэг бол дампуурад ингээд улс үндэснээрээ дампуурад дуусах нэг хөв тавилан байна. Эсвэл бид нар олигтойхон шиг сөрөөд энийг зогсоогоод илүү нээлттэй, илүү чөлөө төрийн дэмжлэгтэй чөлөөт эдийн засаг руу шилжих учиртай. Чөлөөт эдийн засаг байхгүй гэдэг ардын нам дуурсан шүү дээ. Зогсооно гэд. А энэ том үнэлтийг буцаагаад нөхөх арга нь юу вэ гэхэлэр төрийн оролцоотой биш, төрийн дэмжлэгтэй чөлөөт эдийн засаг гэдэг. Ийм бодлого бол хэрэгжүүл тэр хэрэгжүүлэх саналыг арчилсан нам тасралтгүй ингээд түлхээд явхаас өөр аргагүй. Санийх дээр бас нэг жоохон хэрсүү сэрэмжтэй бас нэг харах юм нь ер нь бол ингээд авилгачдсан нийгэм өөрөө хүмүүсийн дунд нэг өрсөлдөөнийг тавьчихж байгаа. Ойлгомжтой дээ бүгдийг бодолдож болно гэдэг нийгэм тавьчихж байна шүү дээ. Тийм үү тэм өнгөтэй тэр өсөж байгаа одоо үйлчлэгээ эрх мэдлээ тий шийдвэр худалдаж авч болно гэдэг зарчим ажиллаад эхэлчихэж байгаа байхгүй. Тэгээ энэ зарчим ажиллаад эхлэхээр мэдээж хэрэг баялаг мөнгө энэ авилгын системээр явж байгаа учраас хиндэ илүү хуримтлагдаж хаана илүү хэрэгжих нь тодорхой болоод
А тэрний гадна байгаа хүмүүс маш их уур бүхэмдэлтэй болно. Яг энэ авилгацсан нийгмийн энэ үр дагавар дээр төрөл чин гарч ирдэг байх гэхээр төрөний панагийн хэлээд байгаа нөгөө их мэдлэр асуулыг шийддэг тэр систем чинь өөрөө өсч эхэлнэ. Энийг алаад өгье гэнгуудаа нөгөө систем бол байж байгаа өөрөө тэр системээр тижигдэж байгаа хүн тэр системтэй хязгаар байлдахгүй. А гэхдээ нөгөө мөнгөгүй нэг хоёр хүнийг дээш нь оруулж татчих ирээд тушаалаараа тэр ингэж имлэгийн үйлчлэгийг ард түмэндээ хөргөж штэ гэдэг нөгөө шоуга тоглох байлаа популизмаа хийгээд тэгээ энд алга ташилт хийгдээд нөгөө авилгын хамгийн том эзэн өөрөө болохоос гадна хүснээрээ тушаалаар бас нөгөө давхар дараагийн цогцоодыг нээж өгөх байдлаар ингэж явж эхэлдэг. Энд дээр нөгөө коммунизм чинь те энэ дээр нөгөө фашизм чинь энэ дээр нөгөө зөвхөн хин нэгэн хувь хүн мэддэг нийгэм ч өөрөө үүсч эхэлж байгаа байхгүй. Байгалийн байлгат эдийн засгийн дэрн том нөлөө үзүүлдэг улс орнууд энэ нөгөө байлгын хараал хөрөхгүй тулд яах ёстой вэ гэхээр нэг л зарчим тавьдаг байхгүй. Улс төрчдөд энэ мөнгө энэ одоо эдийн засгийг одоо шийдэж удирдах эрх мэдлийн бити өгөөд. А улс төрчдөд өгөхгүй гэхээр яах юм гэхээр нэг нөгөө 4 жилээр юм сонгол үр дүнгээр гардаг энэ улс төрийн өрсөлдөөн биш урт хугацааны шууд хуулийн төлөвлөлт рүү оруулаа гэдэг. Тэгээд тэр улс орнууд яаж хийсэн бэ нэхэр байгалийн байлгыг бүх нийтэд хүртээнэ гэдэг нэгж төрөний нөгөө нараг гүшин хэлдэг шиг одоо хуурлаж өгөх тухай хүн болон хүртэж болдог тэр үйлчлэгийг санхүүжүүлэх тухай ярьж эхэлж байгаа байхгүй. Тэгээд тэр үйлчлэл нь юу вэ нэхэр гурав төрх юм байна. Эрүүл мэнд, боловсрол, аюулгүй байдал. За дээр нь эдийн засгаа босгоод зориулсан дэд бүтц юм байж байна. Тэгэхээр эрүүл мэнд, боловсрол, аюулгүй байдал гэдэг энэ гурвыг одоо байгалийн байлгатай улсын иргэн өрсөлдөж авах биш иргэн байгаа үед хүртэх хэмжээний одоо юу болох вэ? Үйлчлэгээний чадвартай болох вэ? Тэр салбарууд нь. Тийм учраас тийм учраас нэг 4 жил сонгогдсон улсын хурл эсвэл нэг улс төрийн нам энэ байлгийн ингээ гэж гар өргөх тухай биш болчихж байгаа байхгүй юу? Угаасаа хуулиараа энэ салбарууд руу тэр мөнгө тий хэн ерөхий сайд байх, хэн улсын хурлын гишүүн байх, аль нам нь ялсан байх үл шалтгаалаад эн баялаг байж л байгаа бол баялаг яа нээш орсон. Яг л энэ эрүүл мэнд рүү, боловсрол руу, аюулгүй байдал руу урсж байгаа энэ хөрөнгө оруулалт чинь энэ үеийнхэн биш байхгүй бас дараа үеийнхэн бас ирэх байхгүй. Тэгэхээр энэ үеийн хоорондын шударгасыг хүртэл яриараа яваад орчиж байгаа. А гэтэл манайхан бол яаж яах вэ? Одоо бүгднийг хамж аваад энэ нэг 4 жилдээ байгаа нөхдүүд энүүгээр яаж дараагийн хэрэг хөдөлгөөг олж авах вэ? Эсвэл улс төрөө яаж яах вэ? Эсвэл яаж энэ нэг одоо хувь өртгөж болох вэ гэвэл ерөөсөл булаацалтаад байгаа. Энэ ч л өөрөө нэг байгалийн байлгыг хараал. Энийг байгалийн байлгын менежментийг бий хийсэн гэдэг тэр автор ахын төлөө өрсөлдөөн бол байж болохгүй ба. Одоо саяних шиг ингээд эрүүлэн боловсрал аюулгүй байдалтай холбоотой асуудал энэ бол хүн бүхэндээ хамаатай юм байна гэдэг ойлголцыг нийгмээрээ аваад тийшээгээ ингээд докторт санхүүжилт хийгнгүүд тэнд нь үйлчлэгээ авсан одоо авдаг хүмүүс нь тэр орчноо буцаад хамгаалах хэрэгтэй болчихж байгаа. Сэтгэхүйт болчихж байгаа. Дархлаа суучихж байгаа байхгүй юу? Сөрөг хүчний хувьд энэ дээр одоо ямар бодлого, бодол, шийдэл гаргаж ийж цааш нь явна гэж шин таарч байна. Орчил гэдэг чинь өөрөө бидний хүний эрхээ шаардсан, жирийн иргэдийн өдөр тутмын амьдралын дадал зуршлаас гардаг, надаас гардаг, жирийн иргэнээс гардаг. Эний чинь бид өөрөө тэр сонгож байгаа төлөөлөгчөө сонгож байгаа төр улсаа ийм бүх зүйлээсээ нэхэн шаардаж болохгүй бол чи бүү бол гэдгийг нь шийддэг. Зүгээр бидний амьдралын дадал зуршил тэрнээс шаарчлал гэхээр нэг тийм ялалтын тавцсан биш. Олимпийн аврагын медаль биш. Нэг хүрчдэг зүйл биш. Нэг нам биш. Нэг албан тушаалтан биш. Энэ бол зүгээр л миний байгуулсан төрөөсөө би яагаад асуудлаа шийдэж болдггүй юм. Бидний татврын мөнгөөр амжирч байгаа гүйцэтгэх ажилтнууд шүү дээ гэсэн үүднээсэл хамтчвал тэгэл энэ бүх асуудал чинь тэгэхээр энэ одоо үндсэндээ өнөөдрийн бидний 30 жилийн сургамж, ардчлалын ардсан намын авч байгаа сургамж, ардсан намын маргааш хийх үйл ажил бас яг энэ чиглэлд нь өөрийнхөө ихтгэл үнэмшил, үйл ажиллагаа олон зүйлийг бас энийнд нь гэж дэм тус болж энийнд нь бас манлайлал үзүүлж нэгдүгээрт нь ажиллах хөстөө юм болов уу гэж бодож байна. Ингэж яж энэ амьдрал тус ардчилсан нам гэхээр намын гишүүн хэдэн хүнээ хамгаалдаг, ялчаа хэдэн хүнээ ажилд оруулдаг гэж биш. Энэ нийгмийнхээ сайн сайхны төлөө, улс орныхоо сайн сайхны төлөө тэр амьдралын энэ ардчилсан үнэт зүйл гэдэг энэ чинь зүгээр л дадал зуршил юм байна. Гэдэг талд нэгдүгээрт нь илүү манлайлал үзүүлж ардчилсан нам ажиллах ёстой болов уу гэж бодож байгаа. А хоёрдугаарт нь тэр богино хугацааны тэр одоо энэ
өдөр тутам гарч байгаа төр засгийн эрх баригчдаас гарч байгаа энэ бодлого шийдвэрийн энэ алдаатай байдал олон зүйл төр мэдээж тэр бодлогын манлайлал олон зүйлийг үзүүлж ажиллахыг өнөөдөр бүр ингээд нийгэм ардчилсан намаас шаардаад байна л да. Түр ардчилсан намаас гэхээр одоо сонсож байгаа сонсогчийн хувьд гээ тэгэл эднэр та нар чаа нугаа ягаад зөвхөн танаа намаас шаардаж байгаа гэж бодож байж магадгүй. Зүгээр энийн дээр яг одоо парламент судалтай намуудыг одоо аваа харах дөрвөн нам байгаа бох. Тэгээд энэ нийгмийн бүс зүйнүүдийг харахад ерөөсөө л одоо болвол нэг зүүн чигийн зүүн чигийн л гэж хэлээд уул уурхаан баялгийг авчраа тараагаад өгчдөг өгчий гэж яагаад та нараас одоо үндсэндээ их хэмжээний татвар авъя буцаагаад даргын гараа өсгөхөөр халамжилж даргын гараа өсгөхөөр нийгмийн асуудлыг шийдэе гэсэн намууд баг ингээд 99% нь болчиход байгаа. Яг үндсэндээ ардчилсан намын тэр иргэнэн хүчрхэг байдаг. Иргэнэн эдийн засгийн чадвартай байдаг. Эдийн засгийн чадвартай эдийн засгийн эрх чөлөөтэй иргэн чинь улс төрийн эрх чөлөөгөө илүүсэн хангаж чаддаг гэдэг энэ үзэл баримтлал дээр зогсож байгаа нам яг үүнд ардчилсан намаас өөр Монгол улсад. Яг үнэндээ байх тэр талд одоо дүрм журмынхаа хувьдч тэр байхаа энийн дээр зогсож ирсэн түүхэнд бүр тэр байтугай эрх барьжсэн түүхэндээ энээс ухралт гаргасан зарим талаараа тэр нэг зүүн талаараа гүйцэтгүүлэх гэдэг янз бүрийн бодлогод гаргажсэн төхөлдлүүд бий. Тэгтэл энийг яг одоо ихтгэл үнэмшил болгосон бас гişүүдтэй дүрм журм дээр энийг заачсан нам арчсан намаас өөрөөс байхгүй шүү дээ. Ийм учраас л арчсан намын орон зай өгүүлэгдэж энийн дээр бид нар дотоод тэр нэг жижиг зөрчил дайна маш хурдан зохицуулаад бид нэр гаргашаага улс орныхоо төлөө өрсөлдөж байгаа нам олон зүйлүүд тэрэ ялгарч ажиллахыг л шаардж байгаа. Энэ дэр бодлогын чиглэл тэр чиглэлд байхан гарцаагүй л гэж бодож байгаа. Тэгэхээр миний хувьд бол ардсан нам институцийн хувьд зүгээр нэг гишүүнтэй парламентод нэг үг хэлэх юм уу эсвэл хүчний нэг байр суурийг илэрхийлэх бол нийгэмд тийм их хүчтэй одоо дуу хоолой аргумент бол чадахгүй учраас бид нэр макро төвшнийхээ бүх бодлогын харьцуултуудыг эргэж сайн гаргамаар манай намыг эрх барьж явах үед одоо ядуурлын төвшин хэд байсан ажилгүйдлийн төвшин хэд байсан одоо хүний эрхийн наазахын хамгааллын индексүүд хэд байсан ямар байсан ямар үйл ажиллагаанаас болоод энэ одоо сайн байсан бол сайн болсон юм уу байсан юм уу байсан нөгөө намын эрх барьж байгаа үед ямар байсан гэдэг ингээд бүгдийг ингээд харьцуулж үзэх сонин дүр зур гаргаж ийлээ. Яг одоо бид нар зүгээр ичихгүйгээр л за Монголын хөрөнгийн биржийг дэлхийдээ олбё. Монголын хөрөнгийн бирж дээр жилд одоо бидний гаргасан бодлогоор бол 1000 компани бирж дээр шинээр гарна. Дэлхийн хөрөнгийн бирж дээр жилд 200-аас 300 компани гарна. Бид бол 300-аас 500 тэрбум доллартай Монгол хүнийг төрүүлнэ. Одоо бүр яг ийм шал өөр сэтгэлгээг л биднээс хүсэж байгаа. Үнэхээр бид төрийн ажилд оролцъё гэж байгаа бол төр бол төсөөл сайтай байх хэрэгтэй. Төр бол урагшаа авах хэрэгтэй. Том байх хэрэгтэй. Том сэтгэх хэрэгтэй болж байгаа. Тэгэх болохоор бид нар ингээл за одоо энэ бондыг энийгээр хаачих. За энэ хуулийг ингээд янзлж. За энэ компанийг ингээд сайжруулчих гэдэг ингээд ноцтой тоо болохгүй байхгүй. Жишээ нь би нэг жишээ Эрдэнэс 5 толгой. 5 толгой нүрсэн харалгүй эн чинь бүлэг компани боллоо шүү дээ. Тэрбум доллар өдөртөө босгож дээ. Тэгвэл энэ тэрбум доллар дараагийн 5 толгой гадаадаас очиад авал л да. Одоо Рио Тинто шиг болох гэдээ алхах хэвээр байна. Түрүү одоо ганаг гишүүнээр хэлжээдэг дээр нэг тоо санаанд орж ийн л да. Нөгөө Эрдэнэс 5 толгойн тухай. Яагаад өөрөөр ажиж болдгоо гэж. Яг одоо бодит байдлаар сайхан нөгөө 10 их найдтай холбоотойч 2 их найдын Эрдэнэс 5 толгойг боонд гаргаж босгох гэсэн баггүй. Төрөөс энэ ч төрөөмжл компани. Тэгсэн чинь бодит байдал юу болсон гэсэн уг нь бол жилдээ нэг их найдын ашигтай ажилладаг компани гаднаас зээл авна гэвэл бас их юм 5 их найдыг ч юм уу авчиж болно доо. Тэгсэн чинь 2 их найдыг босгох гэж сая 600 тэрбумыг нэг хондоо босгож байна л да. Тэгсэн чинь арай ядаж биш. 300 тэрбум боссон байна лээ. Бодит байдал дээр бол 300 л өссөн. 300-ийн зүгээр өмнөх зээлээ шилжүүлээд гэдэг чинь Юусе энэ Монголын хөрөнгийн зах зээл болоод энэ санхүүгийн төвлөрсөн чинь энэ төрийн өмчлөлт компани засаглал тэр тусмаа Монголын төрийн өмчлөлт компани засаглал олон зүйлд юусе итгэхгүй байгааг одоо энэ 10 их найдын хөтөлбөр гэдэг чинь энэ талдаа ийм юм бүрдүүлнэ гэсэн байгаа нь одоо шууд ингэж дампуурчи хэлэх юм нөгөө зах зээлээсээ эдгэр чинь эндээсээ мөнгө татчихээн юусе энэ бодлогын цаана асар том алдаа болоод юусе 10 их найдын чинь худлаа гэдгийг л нэг
үндсний төрийн хүчээр энийг хийх гээд байгаа биш, зах зээлийн үрийн хүчинд найдахгүй, зах зээлд өөртөө зохицуулалт хийхгүйгээр төрийн хүчинд найдаад энэ 10 их найдаг гэдэг чинь одоо явахгүй буюу одоо яг энэ их баригчдын бодлогын алдаачинд энд бас харагдаад байна л да. Яг манайхан бол ингээд дэлхийгээс цухтаал жалан дотор орж ирэл тэр жаланыхаа ирмээс дэш харахгүй тэр дотор л үзэж байгаа байхгүй юу? Хоорондоо. За өнгөрсөн 4 жил манай эрдэнэ дарга бол чинь арцсан намын үнд зүйлийг хамгаалах гэж нэлээ хүчтэй үтсэн байхгүй юу? Парламентын засаглалыг хамгаална гэдэг. Ерөнхийлөгчтэнд парламентын засаглал биш ерөнхийлөгчийн засаглалын тухай ярихад арцсан намын дарга учраас парламентын засаглалын талд арцсан нам зогсож байгаа гэж одоо зөрөгтэй хэлж л байгаа. За өөр ямар ямар бодлого дээр яг л үнцүүлийн үнтэй дурч байгаа хэрэг. Гэхдээ юун дээр алдаа болсон гэхээр багаараа тоглодог тоглоом дээр манай хүн ганцаар хаалгач хийгээ зогссон. Хагас хамгаалагч, хамгаалагч, довтлогч хинч байхгүй. Сэлгээ өөр юу гэдэг энэ нөгөө багийн систем дотор ганц хаалгач байхад айлын талын дуртан өшөглөөлөө шүү дээ. Бөмбө цохол байх. Тэр олон бөмбөгийн хэдийг нь хаагаад хэдийг нь алдах юм. Тэр бол зөвхөн л хувь тавилан байхгүй. Нам бол өөрөө зохион байгуулалттай, багаараа ажилладаг, үүрэг хариуцлагатай, төлөвлөлттэй байх ёстой. Дасгалжуулагчаас ахуулал тийм. Ийм байжж нам өрсөлдөнө. Өрсөлдөн тэгж л явагд. Тийм ч талбай дээр ганцаараа зогсох арчсан нам хэрэгж байж болохгүй. Юу нэг улс орны хөгжил дэвшил гэдэг чинь одоо миний хувийн бодлоор бол нэг юм гурван зүйлээс илүү хамаарч гинүү гэж. Нэгдүгээрт нь тэр үнэхээр энэ арчсан улс юм бол хүний эрхээ хамгаалж иргэддээ боломж өгс чадсан байх. Хоёрдугаарт нь яг энэнтэй дагаад энэ чөлөөт эдийн засгийн энэ тогтолцоо маань яг одоо энэ улс орнд байна. Хуулиар болоод итгэл үнэмшлээр хамгаалагдсан байна. Гуравдугаарт нь шудрах шүүхийн асуудал. Тэгэхээр энэ гурван зүйлийг хүний эрх, чөлөөт эдийн засаг, шудрах шүүхийн асуудалд тэгвэл Монгол улсад энэ улс орнд айл намын баяр суурь үзүүл баримтлал саяны тэр хүний эрхийг хамгаалахад чөлөөт эдийн засгийг хамгаалахад тэр шудраг шүүхийн тал зогсоход айл намынхан баяр суурь илүү Монгол улсын маргаашийн хөгжил дэвшилт хэрэгтэй байг гэвэл зүгээр би ардчилсан намын гишүүн ухраас тэгж байгаа юм биш. Ерөөсөө энэ ардчилсан гэж байгаа тэр хүний эрхийг дээдлж байгаа бид нар өмнө нь зогсож чадаагүй олон зүйлүүд бий. Тэгтээ ардчилсан намын ихтгэл үнэмшил баяр суурь үзүүл баримтлал бол саяны тэр гурван зүйлийг хангахад яалтч хүү Монгол улсад өнөөдөр энэ ус агаар мэт тэр хүний эрхийг хангахад чөлөөт эдийн засгийн талд зогсоход тэр шудрах шүүхийн талд зогсоход энэ гуравч нь нийлжээж тэр хөгжил дэвшил гэдэг зүйлийг авчрах юм а гэж л одоо миний хувийн итгэл үнэмшил болоод энэ талд арцсан намын орон зай асар ихээр дутагдчихж байгаа гэдэгт л итгэдэг. Тэгэл саяны ерөнхий миний л хувийн илэрхийлсэн байр суурийг нэгтгээд дүүнээд хэлвэл одоо би ингэж хэлэх хөн. За баярлалаа тавханд. Бас олон сэдвэр маш өргөн үрэнд ярилцлаа. Тэгэд ер нь одоо нийгэмд би сэтгүүлчийн хувьд харахад бол Монгол улсад сөрөг хүчин ус агаар мэт хэрэгтэй байна. Сөрөг хүчин хүчтэй байх шаардлагатай байна. Ингиж байж одоо Монгол улс цаашдаа зөв чиг рүүгээ эрүүлэр хөгжих юм боломж бүрдэх юм а гэдэг ийм бодолтой явдаг. Тэгээд та бүхэнд баярлалаа. Бас амжилт хүсье. Үзэгчтэй нэвтрүүлэг хийнтгэрэд өндөрлөж байна.